За юуны үжил таныг зорж ирсэн бэ гэх юм бол 29 дугаар сургууль дээр үүссэн нөхцөл байдлаас үүдэлт хамгийн сүүлд хийсэн хэвлэлийн багварал дээр бол хэсэг хүмүүс бол тайлбар хийсэн. Тэр дундаас бол зохиолч галсан сүх таны талаар бас олон нийтэд мэдээллийг өргөсөн байна. Энэ талаар та бас өөрөө мэдсэн бах. Энэ тал дээр та яг өөрийнхөө үзэл бодлыг тайлбар хийх үү? За ер нь бол яг хав зүгээр хуульчин эрхцэн байдлын тухай хуулийн 41 дээр эдгэлт өмгөөллийн үйл ажиллагаа явуулж байгаатай нь холбогдуулан дарамт шахалт үзүүлэх мөрдөж мөшгөх нэр төр халдах эдгэрийг бол хоригддаг. Гэтэл энэ зүйл бол болж байна. Ер нь бол яг хав янз бүрийн дарамт шахалт үзүүлж байна, бүтгэж байна, дормжилж байна. Энэ асуудлаар нь бол бас би чингэлтэй дүргийн цагт ингэлтээс та. Эрүүгийн хуулийн 110, 111 мөн одоо бусад хуулийн холбогдох заалтуудыг баримтлан гомдлоо гаргасан байна. Ер нь бол одоо ингэж одоо сүүлийн үед бол хил мэдээллийн хэрэгслийг ашиглан өөрсдийн сэтгүүлч гих нэрээ одоо давуу байдал болгож одоо бусдыг нэр төрд халдах дураараа халдах гэдэг бол хэрэгс төрсөн гэж үзэж байгаа. Миний явуулж байгаа өмгөөлөлд одоо тэр хүн ямар хүнийг өмгөөлөх, ямар хүнийг өмгөөлөхгүй байхыг заах хэрэг байхгүй. Мөн одоо тухайн одоо үндсэн хуулийн 16-гийн 14-т хэсэгт байна. Гэм буруутай шүүхээр хуулийн дагуу тогтоогдох хүртэл хэнийгч гэм буруутай тооцож үл болно гэсэн. Мөн эргэн байцаан шийдэх хуулийн 13-1-т шүүхийн шийтгэх тогтоол гарах хүртэл хэнийгч гэм буруутай тооцохгүй гэсэн. Энэ заалтууд бол одоо бол хэрэгжиж байгаа заалтууд. Тэгэхэд одоо энэ заалтыг зөрчиж одоо Батбаяр өмгөөлөгч л одоо бусдыг залилдаг, мөхилдэг, зодддаг, нүддэг тийм. Мөн одоо нэр төр алдар хүнд болж байгаа юм бол байнга зурагтай гарах хүсэл мөрөөдөлтэй маш олон хүнийг л өрдсөн энэ хүнээс болгоомжил гих мэтчлэн ийм мэдээллүүдийг тавьсан байна. Энэ нь өөрөө гүтгэх дормжлох гэмтрийн шинжийг агуулж байна. Би энэ мэдээллийг бол эрүүгийн болон иргэний чадмаар шалгуулж тухайн этгээд бас 50 сая төгрөгийг нэр төр алдар хүндийн хохиролд гаргуулан аав. Үүнийгээ бол үнэлгээний байгууллагаар тогтоолгоно. Энэ нь эцэст тэр 50 сая төгрөгийг би одоо энэ 29 дугаар сургуулийн иргэн тойронд үсээд байгаа. Өнөөдрийг хүртэл цагдаа нар ирж хайгаад олдохгүй байгаа. Тэр одоо хохирогч хүүхдийн төлбөрт би энэ 50 сая төгрөгийг галсан сүхээс гаргуулан өгнө гэсэн ийм үүтэй байх. Тодорхойлбол 110 111 дугаар заалт гэдэг та үзэгчдэд ойлгомжтой байна. Эрүүгийн хуулийн 110 111 дугаар заалт гэдэг бол үндсэн хуулийн 16-гийн 17-д байх хүний эрх, нэр төр, алдар хүндийг хуулиар тогтоон хамгаална гэсэн энэ заалтын хүрээнд үүсэн бий болсон. Гүтгэх, дормжлох гэсэн гэмтрэг хэв шинж явуулсан ийм зүйл анги. Энэ дээр бол эрүүгийн хуулийн 111-ийн 2-дэр хэвлэл мэдээллийн хэрэгслийг ашиглан олон нийтэд бусдын талаар гүжир гүтгэлэг гутаан дарамжлахад чиглэгдсэн мэдээллийг тараасан иргэн аж ахуйн нэгж хуулийн этгээдийг 3-6 сар хүртэл баримтжилж 10-аас 20 сар хүртэл даргана л гэж байгаа. Ер нь бол би бол энэ тухайн галсан сүх гэдэг хүний бол яг мөрдөн байцагч юм байна. Хувийн одоо мөрдлөг явуулах эрх авчихсан юм байна. Мөн одоо гүйцэтгэх ажиллагааны шумаар бусдын нэр төр алдар хөндлөл болон өөрт таалагдаагүй хүмүүсийг өмгөөлөхгүй байхыг өмгөөлөгч нарт заадаг хүн байна гэж ойлгосон. Тийм учраас ийм эрх нь өнөхөр хуульд байдаг юм уу гэмүү. Мөн одоо тухайн этгээдийн үйлдэл хуульд нийцэж байгаа мөнгүй юу гэдгийг хуулийн баримтлан шүүхэд заалдаж хуулийн хатуу хариуцлага оноомал гэж үзэж байгаа юм тийм. Галсан сүх зохиолчийн ярьснаар бол таныг бас хэрэг төвөгт холбогдож исэн гэж ярьсан шүү дээ. Энэ талаар та ор үндэслэлгүй гэж үзэж байна. Энэ бол одоо ингэж байгаа шүү дээ. Одоо ер нь бол одоо гүтгэх, дормжлох асуудлаар цагдаа дуудагдаж үзээгүй сэтгүүлч гэж байхгүй. Гэтэл одоо би бол маш олон асуудлуудаар цагдаа шүүх зөндөл явж ирсэн. Гэтэл шүүхэр гим буруутай тогтоогдоогүй байхад намайг гим буруутай тогтоогдсон мэт тэр хэвэл мэдээллийн хэрэгсэл ашиглан гүтгэж байна. Энэ бол ор үндэсгүй гүжир гүтгэлэг гэдгийг би хариуцлагатайгаар мэдгэж байна. Тийм учраас би тухайн этгээдэд хуулийн хатуу хариуцлагыг заавал үйлгэх юм бол гэж амлаж байна. Тийм л.